энэ өдөр ямар альтрая энэ онцгой байдлаас нь 2 3 юм асууч гэж үзсэн. Энэ нэгдүгээр нь замун үуд хангийн бомбтын хизээ вакцинж болох юм бэ? Замун үудийн энэ орж ирж байгаа импортын ачаа бүгд зогссон. Хятад талаас одоо ачаа оруулахгүй өнөөдрийн байдлаар дөрөвдөгөө хонж байна. Үндсэндээ бол одоо Монгол улсын нийт экспорт импортын ачааны 70-80% замун үдээр орж ирч байгаа бүгд мэдж байгаа. Энийг жолооч нар асуугаад энэ жолооч нарыг хизээ вакцинжуулах юм болцоотой энийг нэгдүгээр нь хариулж өгөөч гэдэг асуудал байна. Хоёрдугаар сая энэ шорон шуургаар одоо олон аймаг бас юу яасан нэлээдгүй одоо малчид бол хохирол амссан. Тэгээд орны хувьд бол нийт нэг 254 гэр норж очсон. Үүнээс одоо 98 нь одоо бүр дахин барьж болохгүй байдал үүснэ. Энэ талаар шатар сайдад болно албан бичиг өгсөн байгаа. Аймгийн албан аймгийн засаг даргын бичиг болоод тийм учраас энэ 98 гэрийг онцгой байдал эзэн шийдэж өгвэ. Орон гэргүй малчид ийм асуудал байна. Тэгвэл 3 дугаарт бол энэ дорногой болоод замын үүдийн энэ хот хоорондын ачаа тээвэр маш ихээр зорчиж байгаа. Энийг бас онцгой байдал мэдж байгаа. Тэгэхээр зэрэг нэг удаагийн энэ шинжилгээ авдаг нөгөө төргөвчлсөн онцлуураар хангах асуудал дээр эрүүл мэндийн яам нэлээ хандсан. Тэгээд сайд нь гараавцсан хин бодвол эрүүл мэндийн яамнаас хүмүүс угаах. Энийг тэр яг байгаа үнээр нь хангах асуудал дээр эрүүл мэндийн яам ямар бодлого барьж байгаа юм бэ? Тэгэхгүй ингээд Аа дэлгэр сайхан гүшүүний үйлдэлтийн үнэт. Зарим юм яарсан сандарсан нэг удаагийн онцлуур нь дуусчихсан үед ингээд хувийн эмчлээс яалт худалдаж явах болчиход байна. Тийм учраас энийг эрүүл мэндийн яамнаас ингээд онцгой анхаарад энийг нэг шийдэж өгөөч гэдэг ийм гурван асуудал байгаа юм. Тэгэл ялангуяа онцгой байдал төрүүний миний асуусан дээр замун үуд хангийн хэзээ вакцинжуулах вэ гэдгийг бүр сайн тодорхой цаг хугацаатай нэлж өгч ээ гэж хүсэж байна. Баярлалаа. За онцгой байдлын газар Арын Бэнгийн генерал. За дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. За замын үуд ханг бомбт гээд Монголын бас стратегийн ач холбогдолтой бомб бүхий нүснүдэг байгаа. Тэнд одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуй нэгж байгууллагын жолооч нарыг эхний ээлжинд одоо вакцин томруулах бодлого бол хэрэгжиж явна. За тэгээ хүүтэн хэлхээний асуудал хүлээгдэж байна. Одоо эхний ээлжинд 500 тонн вакцин одоо замын үүдийн бүс рүү ачиулахар бид нар бэлтгэл ажил хангаж байна. Одоо ирэх 1-2 өдөр гэхэд энэ хүүтэн хэлхээний системийг бэлэн болгоод ингээд тээвэрлэлтийг зохион байгуулна. За сая одоо 12-13-14-ний өдөр нийт нутгийг хамарсан хүчтэй сасан болон шорон шуурга гамшигт үзэгдлийн улмаас улсын хэмжээнд нийтдээ 531 гэр нурсан. Тэгээд Дорногов аймгаас бол албан ёсоор улсын онцгой комисст бол хүсэл тавьж ирээгүй. Зөвхөн Дундгов, Арханга аймгуудаас бол ирүүлсэн хүсэлтийн дагуу засгийн газар өчигдөр тодорхой хэмжээний одоо нэрвэгцэн иргэдэд гэр олох асуудлыг шийдвэрсэн. Ингээд үлдсэн энэ шаардлагатай 98 гэрийн хүсэлтийг бид нар судалж үзээд ингээд дараагийн одоо энэ хуралдаанаар оруулахаар танилцуул шийдвэрлүүлье. За нэг удаагийн оншлуурын асуудал дээр бол аймаг орон нутг дээр байн одоо энэ асуудлыг тавьж байгаа. Эрүүл мэндийн яам бол энэ дээр анхаарч байна. Оншлуурын одоо нөөцийг тасалт болохгүй байх тал дээр одоо хэрэгжилтийг зохион байгуулж ажиллаж байна гэдэг одоо хэлье. А дэлгэр сайхан гишүүний үнэ тодгол. Энэ генерала юу энэ гэрний хувьд бол бид шадар сайд албан ёсоор бичгээ өгсөн байгаа шүү дээ. Би өөрийн биеэр оруулж өгсөн. Энийг та нар одоо ойлгоогүй юм шиг байна. Энийг эргэж нэг тодруулаач. Хоёрдугаарт 500 вакцин дөнгөж 500 хоочин гэхэлэр ч одоо үндсэндээ хилэг айл эмнэлгийнхэн тариал тэгэл жолооч нарт чинь ямарч хүрлцэн ангамж байхгүй юм биш үү? Бараг тэр эмнэлэг гайл хил хамгаалах
төмөр замынхан гэдээ бараг нийт ер нь 2-3 мянган хүн биш. Наадзах нь энэ ажлыг зохион байгуулж байгаа. Тэгээд энэ 500 вакцины чараас нэмж очих юм уу? Жолооч нар ихэд 1000 гаруй жолооч вэ? Дээрээс нь та нар энэ эрүүл мэндийн яам нэг буруу юм ойлгоод байгаа. Хамгийн их хөдөлгөөнтэй аймаг руугаа энэ нэг удаагийн онцлогоор илүү цогцолж өгөх юм а бодолцохгүй бүх аймагуудад тэгш хуваарлаад байгаа байхгүй юу? Гэтэл Орногор хүч өдөрт 200-300 мат. За усын онцгой комисс. Даримчгийн дарга амглан. За дэлгэрсэн ангийн асуултанд хариулъя. Дорногор аймгаас өчигдөр тодорхой тооны гэрээ асуудал шийдэгдэж байгаа. Би яг одоо хэд байна гэдгийг цаас харж шилэхгүй болохгүй байна. Тэгээд тодорхой хэмжээний юм нь шийдэхээр орцсон байж байгаа. За хариу арга хэмжээний эхний ээлжийн дээрээс манай одоо вакциныхоо боломжоос эхлээд эхний ээлжийн 500 бол гаргачихсан. Соёлын дэд сайд хариуцаад ингээд явсан байгаа. Одоо энэ нөгөө 4 сарын 2-3-нд орчих вакцинараа вакцина мөн адилхан энэ яг тэр таны хэлдгээр энэ аймагуудад ялангуяа ногоон бүс өдрөө яаралтай хүрэх юм хуваарийг эрүүл мэндийн сайдаар батлагдсан юм хуваар байж байлаа. За төргөн онцлогын тухайд бол тэр гэрээ юм хийгдээд одоо эрүүл мэндийн яамдаас хуваарлагдаж явж байгаа. Яг тэн дээр эхлээс хамгийн бидний анхаарах юм бол Алтан Болог, Замын Өвд, за Өмнө Хов байгаа. Энэ гурван эхэлж одоо тэр баталгаажуулж нөөцийг бүрд. Орон буй генерал юм хэм? За бол. За одоо бүх чулууны бүрд өрчөж.